Тий, ойр хүйтэн биш. За. Өө, хасахгүй байна л даа. Шөө шөө шөө. Юу хийгээд байгаа юм бэ? Би машин хасахгүй байж тээ. Аккумулятор аргадаад байж штэ. За болдоо уулаас аргаж байгаа биш тий. Дүүр яах? Одоо бүх юм амархан болцсон. Акумагийн 1824 24 залгахад л ирлээ. Тэгээ шинэ аккумулятор тавиад өгнө шүү дээ. Түгэн дарахаас өмнө наадах мадах болов. Санаа зовмоор. Залга мань явлаа шүү. За за за. Ара. А, аккумулятор хүргэлтээр авах гэсэн. Марк но 200 крон. А, хаяг нь нөгөө сквадр 4 дөрөвдүгээр хороо 44 дугаар байр. Тэ. Аа, сайн байна уу? Аккумулятор захиалсан уу? Тэгсэн. Тийм ээ. Нэ. За, сайн уу найз минь? За, сайн уу? Сайн сайн. Уулзаагүй удсан байх шүү. Харин тийм, удсан байна, удсан байна. За, чи ч Акумад орсон юм уу? Тийм штэ, найз нь Акумад ажиллаад байгаа. За за. Манай Акума Солонгосын албан ёсны эрхтэй, түргэн шуурхай найдвартай. Аа. Би газ хийж байгаа шүү дээ. Газ ирж байна. За, газ суурилуулчих. За, газ суурилуулчих. За. Йоо, ашиг одоо нэг толгой өвдөхгүй амар боллоо. Харин гэс буугаад ир дээ. Яасан юм? Яасан? Харин яана баларсан сая машин барьж байгаа 570-ын хойноос мөргөчлөө. 570-ын хойноос мөргөчлөө. Өө, чи ямар салгалсан юм бэ? Чи болгоомжтой явж ил та. Тэр чи амар үнэтэй юм биш ээ. Одоо мөнгө байхгүй шүү дээ. Яах юм? Харин уг нь мөнгө төлөхгүйгээр ганц арга байна. Ямар арга? Биеэрээ төлж болно гэнэ. Биеэрээ төлнө үү? Аа. Тэгээ одоо тэгээд мөнгө байхгүй юм чи одоо биеэрээ төлөхөөс яах вэ? Би болоогүй юм шиг бодоол явж байна. Насаараа нэг сэтгэлийн шархтай л үлдлээ те. Одоо төл, төл, төл. Чи өөрөө хийсэн юм төл одоо заа юу? Харин уг нь би ч төлчвөл төлчихнө л дөө. Харин эзэн нь цэнхэр гэнэ. Аа?